Энэ удаагийн кино төвчлөлөөр 1996 онд нээлттэй хийсэн Scream киног ярьж их болно. Scream франчайзын хувьд 1996, 1997, 2000, 2011, 2022 онуудад 5 бүрэн хэмжээний анги нээлттэй хийж байсан бол Scream 6 нь энэ 3 сарын 8-нд бүх кино театруудаар нээлттэй хийх гэж байна. Тиймээс та бүхэн өөртөө орхин кино театраа сонгон киногоо үзээрэй. Үзборо гэх хотод хамгийн анх аимшигтай цуврал аллага болж хотыг тэр чигт найц давтуулсан сүнсний багтай алуурчин гарч ирдэг. Улмаар Scream франчайзын хувьд анх болсон хэрэгээс хойш анги бүр дээр сүнсний багтай алуурчны дүрээр алуурчин гарч ирэн илүү хэрцгийгээр хохирогчтой ангуучилж цаана нь байгаа алуурчин нь хэн болохыг олж мэдхэд улмал эдрээтэй болгодог. Тиймээс би та бүхэнд Scream 1 дээр гарах хамгийн анхны Woodsboro хотод гарсан хэрэг хамгийн анхны сүнсний багтай алуурчны талаар ярьж өгөхөөр бэлдлээ. Ингээд киногоо эхлүүлцгээе. Өсвөр насны ахлах сургуулийн сурагч Кейси утсаа авснаар сэтгэл татам хоолойтой үл таних хүнтэй ярьж байгаагаар кино эхэлдэг. Тэр хэд хэдэн удаа утсаа тасалсан боловч үл таних залуу Кейситэй ярилцахыг хүссэн хэвээр байлаа. Хэсэг ярилцаж, инээмсэглэж, бибинийхээ дуртай аимшигын киноны тухай ярилцсан. Halloween. You know, the one with the guy in the white mask who walks around and stalks babysitters. Улмаар үл таних залуу түүнийг харж байгаагаа хэлэв. Гэтэл Кейсид айц төрж, бүхэл хаалганудаа цоожлон түүнийг айлгахын тулд том биеттэй хөлбөмбөг тоглодог найз залуугийнхаа талаар хэлнэ. Харамсалтай нь найз залуу ноцос болчихсон, хүлээстэй хашаанд нь байгааг олж гарав. Үл таних хэрэг түүнээс аимшигын киноны талаар асууж, хэрвээ Кейси зөв хариулбал найз залуу Стивен амд үлдэнэ. Хэрвээ буруу хариулбал тэр үхэх болно гээ. Тэгээд үл таних хүн Кейсигээс аимшигын киноны асуулт асуухад тэр буруу хариулв. Үр дүнд нь Стив үхэж, эцэст нь сүнсний багтай хүн байшинд нэвтрлээ. Кейси нууцаар гадагшаа гарч, эцэгийнх нь машинтайгаа ирж байгааг харсан ч сүнсний багтай хүн түүнийг барьж аван цээжинд нь хутгаа зоон. Гэсэн ч Кейси түүнийг бүлдэгдэж, зүгтах сүлжээ оролдлогоо хийн ээж аавыгаа дуудахыг оролдсон ч сүнсний багтай хүн түүнийг барьж гүйцээлээ. Эцэг их нь байшин замбрааг болсныг харж гал тогооноос утаа савсна. Ээж нь хөршийнх рүү очиж цагдаа дуудах гээд гартал Кейсиг гадаа модноос дүүжилсэн байлаа. Оройн өөр нэг ахлах сургуулийн оюутан Сиднейг гэртээ байж байтал найз залуу Биллийн гаднаас орж ирэв. Тэр өрөөнд нь цонхоор нууцаар орж ирэхэд Сиднейгийн аав шалгахаар өрөөнд нь орж ирэх гэж байлаа. Азар хаалгаа чахлагдсан байж Сидней хаалгыг нээн аав нь өрөөг нь хоосон байгаад гайхна. Аав нь түүнд өөрийгөө амралтын өдрүүдэд хотоос явна гэдгээ хэлв. Дараа нь Билли өөрсдийн харилцаагаа удаан хугацаанд нэгэн хэвэн байлаа. Арай гүнзгийрүүлэх цаг нь болсон талаар хэллээ. Гэсэн ч Сиднейгийн хувьд жилийн өмнө ээж нь хүнд хүчндүүлэн амиа алдсан болохоор таатай санагдсангүй. Эцэст нь Билли явж маргааш өглөө нь Woodsboro ахлах сургууль өмнөх шөнийн Кейсигийн өхлөөс болж цагдаа хэвлэлийнхнэр дүүрсэн байв. Сиднейе сургууль дээрээ ирээд сурвалжлагч Гейл өхлийн тухай мэдээлж байхыг харав. Гэтэл Тэтэм гэх найз нь ирж түүнд алалгын талаар нэг бүрчлэн ярьж өгнө. Цагдаа нараа сургуулийнхныг бүгдийг нь байцааж эцэст нь Сиднейгийн ээлж болсноор тэр Тэтэмийн ах цагдаа Дэвитэй уулзлаа. Жилийн өмнө ээжт нь тохиолдсон явдлаас болж тэд түүнийг ямар нэгэн зүйлд сэжгэлдгүй. Хичээлийн дараа Сидней Билли хоёр найзууд нь болох Тэтүмийн найз залуу Стюарт, аимшигын киноны хорхойтон Рэнди нар усан оргилуур дээр уулзацгаана. Тэд гэмт хэргийн талаар болон алуурчин хэн байх талаар дэми хоосон зүйл ярьж Сиднейд энэ яриан таалагдсангүй. Сидней гэртэ ирээд хоёр оюутны үхлийн тухай мэдээг бас сурвалжлагч Гейл ээжийнх нь үхлийн талаар дахин дуртахыг нь үзэв. Улмаар Сидней телевизрээ үзэхэ болж өөр өрөөнд ороод унтав. Тэр өнөөөрөө ямар кино үзмээр байгааг нь асуухаар залхасан Тэтүмийн дуудлагаар сэрнэ. Дараа нь тэр өөр нэгэн сэтгэл татам хоолойтой эрэгтэйгээс дуудлага авлаа. Эхэндээ Сидней аимшигын кинонд дуртай Рэнди найзыгаа тоглоом хийж байна гэж бодсон ч тэр өөрийгөө Сиднейн байшингийн үүдэнд байна гэв. Сидней шалгаж үзээд түүнийг олж хараагүй тул Рэнди найзыгаа өөрийг нь айлгах гэсэн сайхан оролдлого байна гэж хэлнэ. Гэтэл сүнсний багтай алуурчин түүнийг ээчиг нь алах болно гэж сөрдөлөв. Тэр дотгошоо орж хаалхаа түгчгэд араас нь сүнсний багтай алуурчин гарч ирнэ. Тэд хэсэг тэмцэлдэж дээд давхар руу туузалдан Сидней хаалгаа түгжиж компьютераасаа цагдаа руу холбогдлоо.
Сүнсний багтай хүн алга болжоо. Удалгүй Биллийн унтлагын өрөөний цонхоор орж ирэв. Тэр Биллийг тэвэртэл түүний халааснаас гар утс унсан нь Сиднейд таагүй мэдрэмж төрүүлнэ. Тэр Биллийг сэжиглэж доод давхар руугаа зүгтаан байшингаас гарахаар хаалгаа нээтэл юу вэ? Йой, цагдаа диви байна шүү дээ. Улмаар диви Биллийг баривчлан байцаалт авахар хилцрүүгээ түүнийг авч явлаа. Тэгээд шериф Билли болон Аваас нь асуулт асуув. Мэдээж Билли өөрийгөө хүн алаагүй гадуур сэлгүүцч байснаа хэлж, шериф түүний залгсан дугаарыг шалгаад хариун гартал маргааш болтлохоор болов. Тэтүм Сэдний нар хөвлөлийнхнээс нууцаар арын хаалгаар гарлаа. Гэвч сурвалжлагч Гэйл тэднийг олж шуудхан л асуултаар болов. Сэдний Гэйл хоёрын хооронд маргаан дэгдэж, Гэйл ээжийнх нь үхлийн талаар ном бичиж байгаа тул Сэдний Гэйлийн нүрэн дундуур нь цогтөг. Тэтүм Сэднэтэй хань болж түүнийг тайвшруулж хамтдаа хонохор гэртээ авчирчээ. Гэтэл хэсэг хугацааны дараа Сэднэд сүнсний багтааса дуудлага ирснээр Биллийг алдварчин биш гэдэгт итгэхэд хүрчээ. Маргашин Сидней сургуультай явж байхдаа машинд Гэйл нүрээ будаж байхтай таарав. Тэр түүнтэй ярилцахаар очлоо. Гэйл түүнд ээжийнх нь аллахын хэрэгээр шоронд орж цаазаар авуулахар болсон Коттонвири гихч хэрэгтнийг буруугүй. Ээжийнх нь хэрэгтэй Сиднейгийн мэдүүлгээс болж гүтгэгдсэн гэж боддгоо илэрхийлнэ. Сидней түүнд итгэхийг хүсээгүйч эцэст нь эргэлзэв. Сидней эцэст нь хичээлдээ суух гэж байтал нэг оюутан сүнсний багтай хутас өмсөн гүйж байгааг хараад таагүй санагдлаа. Тэр гүйж байхдаа Биллитэй мөргөлдөж, Билли түүнд үнэн хэрэгтээ Сиднейг ээжийнхээ өхлөөс хойш урдын Сидней байха болсон. Одоо энэ бүхнийг даван туулж урдын Сидней шиг байх хэрэгтэйг хэлнэ. Энэ яриана цагаа ололгүй Сиднейд таалагдсангүй. Тэр угаалгын өрөө орон сууж байтал хөгжин дэмжигчдийн өөрийнх нь тухай бүдүүлэг ховжив ярихыг сонсов. Хөгжин дэмжигчдийн ахлагч найцтайгаа гарсны дараа Сидней гарч ирлээ. Улмаар тэр өөрийнх нь нэрийг шивнэхийг сонсоод эргэж хартал сүнсний багтаа алуурчин суултурнаас хөлөө буулгаж хаалганы түгжээг нээн түүн рүү дайрлаа. Тэр аюулгүй гарч ирэн коридороор гүйв. Нөхцөл байдлын улмаас сургуул бүх хичээлээ тодорхойгүй хугацаагаар зогсоож цаашид аллаг гарахаас урьдчилан сэргийлэхийн тулд хотод эртхүүл хорой тогтов. Стюартын сэтгэлэн догдолж Тэтүм Сидней болон бусад найзуудыгаа урьж үйлчлэг хийхээр төлөвлөн. Захирал Хембри сүнсний баг зүүн сонирхож байтал хаалга тогшлоо. Тэр хэн гэдгийг нь шалгаж үзсэн ч сэжигтэй зүйл байсангүй. Хембри эргээд ажлын өрөөндө ороод хаалгаа хаагаагүйгээ анзаарлаа. Гэтэл хаалганы араас сүнсний багтай алуурчин гарч ирэн түүнийг үхтэл нь хутглав. Дараа нь Стюарт видеоны дэлгүүрт зогсохдоо Рэндитэй энэ бүх алдлагын ард хэн байгаа талаар ярилцсан. Тэр энэ бүхний ард Сиднейгийн аав байж магадгүй гэж бодож байгаагаа хэлв. Гэтэл Рэнди хүн бүрийг сэжигтэн гэж бодож байгаагаа тэр тусмаа Биллийг илүү ихээр сэжиглэж байгаагаа хэлв. Шүн болж бүгд үдшилэгт бэлэн болох үед Диви үдшилгийг шалгахаар явна. Улмаар тэр Гэйлийг зураглаачтайгаа тэнд байхыг харж хэсэг яриа өрнүүлв. Гэтэл Гэйл түүнд баг зэрэг сэтэн хайж түүнтэй хамт дотогшоо үдшилэгт ормоор байгаагаа илэрхийллээ. Тэд дотогшоо ороход Гэйл зочдын өрөөнд нууц камер байрлуулна. Тэтүм гаражт орж хүүтийн шараа ариг авахдаа сүнсний багтай хүнтэй таарч Рэндиг тоглоом хийж байна гэж боджээ. Гэтэл гарыг нь зүссэний дараа Рэнди биш жинхэнэ алуурчин гэдгийг ойлгов. Тэгээд тэр эргэн тойрон зүгтааж сүнсний багтай алуурчинг бүтэлгүй түлнэ. Тэтүм тэжээвэр амтны хаалгаар зүгтаахыг оролдсон ч тэндээ гацлаа. Сүнсний багтай алуурчин гаражны хаалгыг нээж Тэтүмийг хөнөв. Хүмүүс эцэст нь гэрлүүгөө харж эхлэх ба үжлэг тарах тал руугаа хандлаа. Билли гинэт гарч ирээд Сиднейтэй хоёулхнаа ярилцахыг хүснэ. Харин Стюарт тэр хоёрыг дээд давхарт эцэг эхийнх нь өрөөнд ярилцаж болно гэв. Сидней Биллитэй сэтгэл санааныхаа байдлыг ярилцаж ээжтэйгээ адилхан болохыг хүсэхгүй байгаагаа илэрхийлнэ. Эцэст нь тэр хоёр унтах гэж байхад үдшилгээ өргөжлүүлэхээр үлдсэн хүмүүс Халливуд киног үзэж байлаа. Рэнди босоод бусадтаа аймшигын кинонд амд үлдэх дүрмийн талаар хэлж өгнө. Эхнийх нь бэлгийн харьцаанд орж болохгүй, хоёрдох нь алкохол ууж мансуулах бодис хэрэглэж болохгүй. Гуравтх нь би эргээд ирнэ гэж хэлж болохгүй. Учир нь чи хизээч эргэж ирэхгүй гэх мэтээр ярьж байв. Удалгүй Рэнди утас авсныхаа дараа захирал Хиймэри өгсөн бөгөөд хөл бөмбөгийн талбайн шонд гидсийг нь хүлээд
дүүжилсэн байдалтай олсныг бусадтай хэлв. Гэтэл залуус энийг сонсоод сэтгэл нь хөдөлж, машиндаа суун хэргийн газар руу явлаа. Диви Гейл 2 сэтгэгнэн замаар явж байхдаа оюутнуудын машинд дайруулах шахна. Диви Гейлийн дээр нь унаж, эцэст нь Сиднейн аавын машиныг олж түүнийг гол сэжигтнэ гэж үзэв. Иймээс тэр хоёр бусдтаа анхааруулахаар байшин руу яралтай буцлаа. Сидней Билли 2 унтсны дараа Сидней түүнийг баг зэрэг сэжгэлсэн хэвээр байгаагаа хэлв. Энэ үед Биллигийн араас алуурчин гарч ирэн түүнийг хутгална. Улмаар Билли газарт унаж Сидней алуурчнаас цогтаан байшингаас гартлаа хэсэг тууцалдлаа. Тэр цонхоор гарах гэж байхдаа завин дээр унав. Дараа нь тэр тэтүмийн өгсөн байхыг хараад тусламж дуудан цогтно. Рэнди согтуу халиуун киног үзсээр. Алуурчин түүний араас гарч ирэхэд Рэнди өөрийнхөө дүрсэнд эргэж хараач гэж хашгирсаар. Алуурчин түүнийг яг алах гэж байтал Сидней гадаа алуурчин байгааг анхааруулан хашгирна. Улмаар тэр машиндаа байх зураглаач дээр тусламж гуйн ирлээ. Зураглаач юу болоод байгааг шалгахаар машинаасаа гарсан ч ганц жалхаж чадалгүй хоолойгоо хэрчвэлв. Тэр зүгтааж талбай руу гүйн. Харин энэ үед Дэви Гейл 2 бусадтай анхааруулахаар байшинд ирлээ. Дэви байшин руу ороход Гейл машинд орж суун түгжиж тусламж дуудахыг хийчээ. Рэнди Генета гарч ирж түүнийг зочиосноор Гейл түүнийг хэд хэдэн удаа цохиж машинаа ухраахад зураглаачийн цогцос шилэн дээр гарч ирнэ. Тэр үргэлжлүүлэн замаар явсан ч Сидней зам дээр Генет гарч ирснээр Гейл жолоогоо алдаж осолдлоо. Сидней уучраа олохгүй байшин руу очиход Дэви нуруундаа хутга зоолгочихсон хаалган дээр гарч ирв. Араас нь алуурчин гарч ирэн хутгыг авч Сиднейг цагдаагийн машин хүртэл хөөнө. Харамсалтай нь алуурчинд дүлхүүр нь байх бөгөөд тэр ар талыг нь нээж Сиднейг барьлаа. Сидней дахиад л мултарч байшин руу очиж Дэвигийн бууг аваад эргэж харвал Рэнди Стюарт 2 нэг нэгнийгээ алуурчин гэж буруутгаж байв. Сидней хэнтэн ч итгэсэнгүй дотогшоо орж хаалгыг түгжинэ. Гэтэл Билли гарч ирэн алхаж чадалгүй шатаар доош унлаа. Сидней бууга Биллид өгч хаалга нээхэд Рэнди Стюартыг алуурчин гэж буруутгав. Билли аажухан эргэж аимшигын киноноос иш татаж Рэндигийн цээжинд буудна. Билли эрдэн шишийн сироп ашиглан цус шиг харагдуулснаа хэлэхэд сандарсан Сидней Стюартаас тусламж хүслээ. Харин Стюарт дуу хоолой өөрчлөлтөд төхөөрөмж гаргаж ирэн ярил алуурчны хоолой байв. Тэд түүнийг гал тогооны өрөөнд шахаж Сиднейгийн толгойг эргүүлэм олон зүйлсийг ил болгоно. Тэд үнэндээ түүний ээжийг хөнөөсөн хүмүүс байсан гэдгээ түүнд илчиллээ. Сиднейн ээж Биллигийн аавтай явалцсны улмаас ээж нь Биллиг хайж ааваас нь салжээ. Тэд Сиднейгийн ээжийн хэрэгт одоогийн хоригдод байгаа хүнийг буруутан болгож харин одоогийн энэ аллагуудад Сиднейгийн аавыг буруутгахаар төлөвлөснөө хэлв. Тэд төлөвлөгөөгөө бүхэлд нь тайлбарлаж хэрэгжүүлэхийн тулд Сидней нүдэн дээр нэг нэгэ гүнзгий биш хутглан энэ хэргийн хохирогчд мэд дүр эсхэн асуудалгүй өнгөрөхөөр шийджээ. Тэд төлөвлөгөө ёсоор болгосны дараа Стюарт буу алга болсныг анзаарна. Гэтэл Гейл бууг нь бариад буутахад бэлэн зогсож байлаа. Харамсалтай нь буу аюулгүйн горимд байсныг мэдсэнгүй. Улмаар Билли түүнийг өшиглөж унгаан бууг буцаан авлаа. Сидней энэ завшааныг ашиглан нуугдаж цагдаа дууджээ. Тэгэд тэр Билли Стюарт 2 руу дуу хоолой өөрчлөгч ашиглан залгасан нь Биллигийн уурыг хүргэв. Стюарт Сиднейтэй уцаар ярьж байхдаа цагдаа нар ирж байгааг мэдээд эцэг эх нь түүнд уурлна хэмээн уйлж гонгоно. Билли шатны дор хөрөөг шалгах гэтэл сүнстэй багтай хувцас өмссөн Сидней гарч ирэн шүхрний үзүүрээр түүний цээжинд зоолоо. Стюарт Сидней рүү дайрсан ч тэд зодолтон Сидней эцэст нь түүн рүү телевизор унгаан амийг нь хөнөв. Сидней Рэндиг шалгахаар буцаж очисон боловч Билли ирээд Рэндиг зохиж Сиднейг хутгалахад бэлэн болжээ. Харин энэ үед Гейл бууны аюулгүйн гормыг болиулж Биллигийн цээжинд буудна. Тэр гурав Биллиг харан зогсож байтал тэр эцсийн байдлаар босч ирэх гэсэн ч толгойдоо сум зоолголоо. Энэ үед аав нь нуугдж байсан газраасаа гарч ирэн хүлээсээ тайлуулв. Өглөө нь цагдаа болон түргэн тусламжийнхан ирж цагдаа Дэвич амьд түргэн тусламжийн машинд оруулна. Улмаар энэ байшинд саяхан болсон явдлын талаар Гейл мэдээ хүргэснээр Scream 1 кино төгсдөг. Дахин хэлэхэд Scream 6 киноны хувьд 3 дугаар сарын 8-наас эхлэн
бүх кино театруудаар нээлттэй хийж байгаа тул та өөрт өрхөн барьлах кино театраа сонгон киногоо үзээрэй.